За Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын асуудал эргэж байна. Үнэхээр усан цахилгаан станц бол нэг баригчвал дахиад зардал нь бага байдаг. Ашигтай л да. Гэхдээ бид нар бол альва зээлийг авахта маш бодолтой авч явахгүй бол одоо зээл нэрээр одоо бизнес хийж гадны улс орнуудын дайрлаганд бол бишгүй өртлөө шүү дээ. Тиймдээ өнөөдөр гадны зээлийнхээ зээл бол зээлийн хөвөг төлж чадахгүй дээр хүрээд байна шүү. Би Эрдэнүрэнгийн усан цахилгаан станц баригдахыг ерөнхийд нь дэмжинэ. Гэхдээ энэ усан цахилгаан станцын өртөг 90 мегаваттын усан цахилгаан станцын өртөг 270 сая доллар. Нүүрснийхээс 3 дахин үнэтэй байна. 19 жил өртгөө нөхнө гэж байна. Энэ бол бизнес биш шүү. Уг нь бол хэвийн бизнес 7-8 жил дотор 10 жил дотор өртгөө нөхчихөөж бас үр ашигтай явах хэрэгтэй. Тэгэхээр 19 жил нь цаашлаад 25-30 жил болох юм уу? Үр ашиггүйч болох юм уу? Энэ тал дээр бас юу хэлэх вэ? Ер нь тэгээд энэ хөршүүдийн маань бас тосломж нэрээр зээл өгдөг энэ бизнес бол бас заримдаа бол хэрэг сэтэрж байгаа шүү. Тэр Эрдэнэ станц, Чавсан станц энтриг бол 1.5 1 мегаватт 1.5-аас 1.6-аар баригдсан. Гэтэл сүүлийн үед бол юуны одоо нүүрсний станц бол маш ямдарсан. Евро стандартаар барих одоо хамгийн сүүлийн нүүрсний станц бүх юмтэйгээ гадна талбай тогшилтойгоо хүртэл байшин барилгатайгаа цаа талын 1 сая евро гэж байна шүү. Тэр чинь 1 сая доллар л гэсэн үг байхгүй юу? 1 мегаватт нь. Тэгэхээр энэс 3 дахин үнэтэй байна аа. Энэ бас өндөр өртөг шүү. Олон улсын жишиг дундчаас өртөх нь ямар байгаа юм бэ? Яагаад ийм 19 жил болж байгаа юм бэ? Энийг асууя. Тэрнээс одоо юм сайхан гэд нүтэ ханьяд одоо бишгүй л бид нар одоо зээл авлаа шьт. Эдийн засгийн үр ашиг гэдэг чинь гол байхгүй юу? Гэдгийг хэлье. Хоёрдугаар тэр байгаль орчин нөлөөлөх байдал дээр мэдээж тэр нөлөөлнө 100,000-аг одоо хавтгай усанд автуулах юм ба шьт. Энд орвол ашигт малтмал түүхт орсохны соёлын зүйлгээд өртөнө. Ялангуяа тийм зүйлүүч нь бол дандаа тэр голынхаа хөндийгөр одоо тийм үр шимт гадраараа байдаг болохоор гуравт бол тэр нэг Баялагын аймагт гихтэл одоо сайд сая 145 гэж байна, 160 гэж байна, дундчаар 150 айлын асуулыг яргэж байна. Үй дамжин малаа малж ирсэн тэр айл бол хамгийн үржил шимтэй тэр хөндий бэлчээрээ байж байгаа. Тэдрийн бол ажил амьдрал бол тэр чигээрээ өөрчлөлтөнд орно гэсэн үг. Энийг шийтгэхэд бол их сарын 5. За 82 дугаар микрофон дээр хариулъя. За их тодорхой асуулт асуулаа шээ. Төслийн үр өгөөжийн талаар бидэнд байгаа мэдээллээр бол ерөнхийдөө техник эдийн засгийн үндэслэлтэд өрчлсөн байдлаар киловатт цагаа 6 центер буюу 171 төгрөгөөр тооцоолсон боловч эрчим хүчний зохицуулах хорооноос худалдах эрчим хүчний одоо үнийг эцсийн байдлаар бол тогтоогдгоо байгаа. Тухайлбал одоо дөрвний усан цахилгаан станц, тайшрын одоо гуйлын усан цахилгаан станц зэрэг дээр бол 1 кВт цагийн дөрвөн дээр 37.9-өөр, тайшр дээр 1.9-өөр 9 төгрөгөөр ингээд тогтооцсон байгаа. За эцсийн одоо ямар үнээр борлуулах вэ гэдэг тооцоолоор бол эрчим хүчний зохицуулах хорооноос үн тарифыг тогтоож өгнө. Хэрвээ энэ 6 центер биш өсөх тохиолдолд одоо зарцуулалтын буцаан авалт бол мэдээж 19 жилээс одоо дотогш татагдах юм боломж байгаа нь бол харагдаж байгаа. За энэ тооцоолыг бол эрчим хүчний зохицуулах хороогоор нь гаргаж одоо төсөл эхлэхээс өмнө үн тариф тогтох байхаа гэж ингэж ойлгож байгаа. За 9871 га талбай бол яг одоо усанд автахгүй юу мэрэгжлийн илгээр бол голын татам үүсгэхээр байгаа. За ер нь дүүцүүлэн хамгаалалттай холбоотой энэ хуулийн хүрээнд бол экосистемийн хувьд ижил төстэй газрыг хамгаалтанд авах, нөхөн сэргээх ийм чиглэлийг бол хуулиар зохицуулж өгсөн байгаа. За яг энэ төслийн нөлөөллийн үрэнд бол одоо энэ усан давтах 9800 га талбайгаас 4.7 дахин их газрыг бол хамгаалахаар төлөвлөсөн байгаа. Тухайлбал энэ ялангуяа тусгай хамгаалалттай газар нутгуудад одоо Самбагарын байгалийн зохицуулалт газар, Өмнөгов аймгийн Алтан Хөхийн байгалийн нөөц газар газруудад бол 4.7 дахин их газар нутгийг одоо дүүцүүлэн хамгаалах нөхөн сэргээх чиглэлээр төлөвлөгөө тусгаж ажиллаж байгаа. Өмнөгов сумын
Учлаарай. За, усын хурлын гишүүн Төмөр Тогоогийн их төвшин асуулт асууна.